За үзэгч та бүхэн энэ өдрийн мэнд хүргэе. Баялаг бүтээгчдийн дэмжийн төслийн баг за 21 аймаг болон нийт лотын баялаг бүтээгчдийн дэмжийн ажил сарна. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээр Дорнод аймагта мах махан бүтээгдэхүүн болон хямны чиглэлийн за үйлдвэрлэлийг явуулж байсан за тэр дундаа анхдагч болсон Хэрлэн Толгойт компани үйл ажиллагааг та бүхэн танилцуулах гэж байна. За Хэрлэн Толгойт компаниг за хуучин одоо Дорнод аймгийн за мах комбинатад ажиллаж байсан за гэр бүлийн 2 бол 1997 онд Толгойт нэртэйгээр бол хямны цехийг байгуулж байсан юм. За тэгвэл 2004 оноос тэдний үйл ажиллагаагаа илүү өргөжүүлээд За Хэрлэн Толгойт хувьцаат компани болон ийхүү үргэлжсэн байна. За анх тэд зөвхөн одоо хямыг үйлдвэрлэж байсан бол яг одоогоор мах махан бүтээгдэхүүнгээд 30 гаруй төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа юм аа. 1990-ад он буюу зах зээлийн нийгэм шилжих үед улс ингийн тодтолтой үйлдвэрүүд зогсож олон мянган хөдөлмөрчд ажилгүй болж байсан хүндхэн үе. Зах зээлийн энэ шуурхан тэд бусдын адил өртөж ажилгүйчүүдийн илнээнд нэгдэж байсан юм. Амьдралаа залуулахын тулд тэд худалдаа наймаа хийж яваад 1997 онд хуучин үйлдвэрлэлээ сэргээх зорилгоо биелүүлсэн байна. Нэгэн туршлагатай мэрэгжлийнх болсон учраас хуучин Дорнодын мах комбинатын хямны технологиг өвлж Толгойт нэрийн хямыг нь шинээр үйлдвэрлэж эхэлсэн байна. Өөрийнхөө үндсэн мэрэгжлийнхээ ажилд 97-оноос гэр бүлийнхээ үнтэй хоёулаа энэ хямын цехийг анх ажлын байр түрээсэлж ажиллаж ийлээ. Тэгээд бүх ажлаа л өөрснөө хийдүүлсэн хоёулах нь. Тэгж явж байгаа л 99-оноос энэ ажлын байрыг аваад тиймээгээр л ажиллаж яваад л явж байна да. Анхныхаа ажилчны чинь 2001 онд анх хоёр ажилчнтай болоод баярлж явлаа. Хүн гэдгийг ажилуулж анх удирдах үзэж тийм маягаар л ажиллаж явсан да. Анх 97 онд энэ байгууллагад ажиллах хэцүү зүйл байсан. Тоног зөвхөн хөрөмжнөөс эхлээд тэр үе чинь зах зээлийн үе байсан болохоор бид нарт өндөр банкны өндөр хүүтэй зээл олддоггүй байлаа. Өөрсдийнхөө хөрөнгөөр басгаж анх энэ хямны үйл дээр байгуулжсэн. Бид хоёр ганц шарах шүгөөтэй ганц махны машинтай энэ хямны үйлдвэр анх бид өвөнтөгөө бид хоёр байгуулжлаа. Тэр үед борлуулалт их муу байсан. Бид нэр өдөрт 10 шил хям хийгээд борлуулалтаа бид хоёр баярлаад гүйж явсан. Одоо бол бид нэр 300-аас 400 кг хям мах махан бүтээгдэхүүнээ хийгээд явж байна. Одоо дорнотын хэрэгцээг хангаж явж байна. Анх зөвхөн хям зайд сийж байсан бол одоо Хэрлэн Толгойт компани хямны цех бүтээгдэхүүнийхээ нэр төрлийг олширулж 30 гаруй төрлийн мах махан бүтээгдэхүүн хагас боловсруулсан бүтээгдэхүүн үйлдвэрлэж Дорнод аймгийн мах махан бүтээгдэхүүний хэрэгцээний 50 гаруй хувийг хангаж байна. Одоо Хэрлэн Толгойт компани Салиами, Бислэгт, Зочин, Чанмал, Чинжүүд, Хагас утлагт Хэрлэн хям, Хатаасан Салиами гэсэн 8 төрлийн хям зайдс илгийн нугш үйлдвэрлэж байна. Харин хонь адуу үхрийн утсан хэл, үхэр адууны утсан мах, гахаан утсан мах, үхэр адууны хавирга, жигнэж савлсан мах үйлдвэрлэн худалдаанд гаргаж байгаа юм а. Мөн хэрэглэгчдийн хэрэгцээ нийцүүлэн хагас боловсруулсан бүтээгдэхүүн болох байнш бууз, бөөрийн хямх, котлет, цонгондой жигнэсэн махыгч үйлдвэрлэж байна. Тэгээ бид нэр 6 дамжлагч дамжиж байна. Хяма хийжээ. Тоног тохиромж нь болохоор эхлээд холих машин, хямны холих машин, хям шахах шипрээс. Тэгээд энэ шарах шүүгээ. Махны машин, мах хөрөөдөгч, баатамжуулагч, савлагч. Энэ төр гисэн байна. Тоног төхөөрөмжийн үндсэндээр бид нэг бүтээгдэхүүн гаргадаг юм аа. Түүхүүд дээр болохоор байна. Дорнод аймгийн шүр захан, онон зах гэж хоёр хям махны байна, зах байдгийг тэндээс байна. Махны чинжүүдтэй гэрээ хийж ажилтгаа бид. Эрүүл шалгалтын мал эмнэлгийн албан ёсны мал эмнэлгийн бичгтээ бид нэ тавчиж байна юм. Баялаг бүтээгчдийн дэмжин нэвтрүүлэг за 20 гаруй жил мах махан бүтээгдэхүүний чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа Хэрлэн Толгойт компани үйл ажиллагааг та бүхэн танилцуулсаар байна. За яг миний зогсоож байгаа энэ хэсэг бол Хэрлэн Толгойт компани хям болон мах махан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг ийм цех байна. За яг энэ цехэд одоогоор 4 хүн болоод ажиллаж байгаа юм а. За яг энэ цех бол үйлдвэрлэлийнхаа хүчин чадлаар ажиллах юм бол өдөртөө 1 тонн махаар за мах махан бүтээгдэхүүн хямыг үйлдвэрлэх юм байгаа. За харин яг Дорнод аймгийн хэрэгцээ шаардлага нийцүүлээд өнөөдрийн байдлаар өдөртөө за 300-аас 400 кг махаар бол мах махан бүтээгдэхүүн хямыг үйлдвэрлэж байна. За Хэрлэн Толгойт компани хямны цехний нэг давуу тал гэх юм бол за Дорнод аймагт дээр үед одоо үйл ажиллагаа явуулж байсан мах комбинатад ажиллаж байсан туршлагатай хүмүүсээс ажилтгийм аа.
өмнө бид төр өсөлтө макамедад ажиллаж байсан. Өөр би макамедад ажиллаж байсан. Тэгээ одоо энд ажиллаж байгаа болохоор над бол одоо тэнд хүнд хүчрэм болох. Яг л эдгэрэл гэж тий. Тэгтээ өмнө махад ажиллаж байхдаа нэлээд хүнд өгдөг бол энд бол гайгүй штэ. Бага зэрэг юм чинь. Ер нь танай төхөөрөмжийн хүртээмжийн тал дээр ер нь гайгүй юм. Гайгүй штэ. Манайх бүх юм л танай төхөөрөмжтэй штэ. Бүх юм л танай тань төхөөрөмжөөр хийдэг. Бүх юм л хийдэг. Энийг ахад энэгээр энэ юугаар юм энэ хичин төсөгч тэнчнээс чинь одоо юм хийдэг гэдэг энэгээр наагаад энэгээр хийчихнэ. Бүх юм л энэ тоног төхөөрөмжөөр бүх юм хийдэг. Гараараа эффект хийгээд байх юм бол аахгүй. Одоо тэгэл сагаан сар шинэ жил хүүхдийн баяр наадам зэрэг нэтэл тэр баяруудаар л их ачаалттай хэдэн да. Одоохонд бол гайгүй. Одоохонд байгаа. Өөр одоо яг аль дээр нь ажилладаг? Аль шат тамилчлагтай ажиллах вэ? Би одоо тэр кутер гээд мах цуурах машин дээр ажилладаг. Тэдний бүтээгдэхүүний бусдаас ялгарах гол онцлог нь хуучин мах комбинатны хямны технологи уламжлан хуучны хямыг үйлдвэрлэж байгаа явдал юм а. Үүнээс гадна мал имлэгийн бичигт эрүүл ахуйн шаардлага хангасан махаар бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж илүү химийн бодис амтлах чөлөлгүйгээр байгалаар нь үйлдвэрлэдэг гэдгээрээ ч хэрэглэгчдийн талархлыг хүлээдэг юм а. Давуу тал нь байна. Одоо дээр үе мах комбинатын жороор бид нар олцсон махан бүтээг махаар голж хийдэг бид нар. Цэвэр махаар голж хийдэгтэй давуу талтай бид нар. Одоо ч нэлдэнгүй юм ана бас энэ махан төрөлд нэлдэнгүй юм холдог болчиход яаж сая бид нар. Зах зээлийн үеийг дагаад ашиг орлогоо дагаад бид нар бол дээр үед мах комбинат ажиллаж байсан усад бодохоор тэр технологиор махаа гол цэвэр махан бүтээгдэхүүнээр бид нар бүтээгдэхүүн хийдгээр гол чанар байгаа маа. Дорнотын мах комбинат гэж байсан. Тэрний үнэ одоо брэнд бүтээгдэхүүн Толгойт хям гэж байсан. Цэвэр хоньны өхрийн мах хоньны сүлээр хийдэг тэр бүтээгдэхүүнээ бид нэр одоо болтер байна уламжлаад аваад одоо хийгээж явж байгаа. Одоо ч гэсэн брэнд бүтээгдэхүүн хуучин мах комбинат ажиллаж байсан манай Дорнотын хуучин хэрэглэгчтэй бол энэ бүр хэрэглээс сурчсан. Тэгээ манай хамгийн онцлог нь бид мэрэгжлийн гэдэг утга тий. Одоо залуу хүмүүс чинь мэрэгжлийн бос юу чинь зөндөө гарч ирэл хийж байна шүү дээ. Өнөөдөр нитрид гэдгийнхээ мөн чанарыг мэдхгүй болсод байж нитрид өөрөө ихдүүл хүний биед хортой. Яг жороор нь л нормоор нь л хийж явж байгаа. Тэгэл одоо хүмүүс чинь хям хийхэд жишээ нь зөвхөн ашиг олохын төлөө л хамгийн гол чанар тал. Бид бол бүтээгдэхүүний килограммыг одоо тийм ихээр хий гэж боддгоо. Зөвхөн чанар. Тэрнээс өнөөдөр нэг 500, 600 тэр тон моон хийхин төлөө зүтгэж явддаг. Зөвхөн өнөөдөр баг өгөөд чанартай чанарын төлөө л явддаг. Ашиг өнөөдөр хэдий компани өөрөө ашигтай ажиллах болон тэр бол зарчим тийм ээ бид нар тэрийг бод горомтл баримтлдаг. Яаж ч вэ өнөөдөр компани өчүүх хэмжээнд ашиг олж байгаа боловч энэ хүмүүсийг байгаа ажилчтай үед ажлын байраар нь хангаж явж аль чалленжулж л сайн явахын төлөө л яв. Тийм л зорилго барьж явдаг. Чанарын төлөө л Толгойт компани бол яг одоогор 30 гаруй төрлийн махан бүтээгдэхүүн болон хямиг бол үйлдвэрлэж байгаа. За эднийх бол нэрийн барааны дэлгүүрээрээ болон за яг Дорнот аймгийн хэмжээнд 50 гаруй хүнсийн дэлгүүрээр болон борлуулалтаа хийдэг юм а. За түүнчлэн бол за Дорнот аймгийн бүх сумдуудаарч болсон борлуулалт бол хийдэж байгаа. За мөн одоо яг Зэргэлдээх, Сүхбаатар аймгийн за бас сумдуудаарч гэсэндээ бол яг одоо тус компани энэ махан бүтээгдэхүүн болон хямины за бас өмнө худалдаа авахчтэй гэдэг юм а. За яг танай одоо сэ бүтээгдэхүүнээс хамгийн их одоо борлуулалт цайтай нь бүтээгдэхүүн байх уу? За манай энэ 30 гаруй бүтээгдэхүүнээс хамгийн борлуулалт цайтай өндөртэй салям хям байна. Зайдс бас аюу их авын сумдууд. Тэгээ ер нь хов хүмүүс ер нь тэгэл хамгийн сайн гүйдэг нь үлэлийн нурс салям, зайдс. Тэгээ толгойт хям бас аюу сайн гүй. Үн хашийн тухайд ер нь ямар хөө хав? Төлөөлөөний цай гайгүй хэмхэн байж чадах. Үн хашны үед бол манайх зах зээлийн өнөөс гайгүй. Тэгээ толгойт хям нь дэлгүүртээ 9000-аар зарагддаг. А салям нь бол дэлгүүртээ 7500 гээд борлуулалтандаа болонгууд 7000-аараа зарагдаад явдаг. Тэгээд их хэмжээгээр авсан тохиолдолд борлуулалтаа 7000-аар өгөн тэгээд юу юм? Охрог дэлгэд төр гэж гаргаж өг. Сумдуудад энэ төрөл. Ер нь бол өдөртөө зарагдчих уу? Өдөртөө бол 200-аас 300 хэлхий амгарна. Тэгээд ер нь өдөртөө бол зарагдана.
Тэд үйлдвэрлэлээ өдий хүртэл үргэлжүүлэхдээ улсын дэмжлэгийг хүртэж үзээгүй. Зөвхөн банкны өндөр хүүтэй зээлэр үйлдвэрлэлийн байртай болж үйл ажиллагаагаа өргөжүүлсэн энэ. Зах зээл хомигдмал хэрэглэгч цөөтө Дорнотогт банкны өндөр хүүтэй зээлэр үйлдвэрлэл эрхлэхэд эрсдэл их байдгийг хэлж байлаа. Иймээс Дорнотогт Баялаг бүтээж байгаа иргэдэд урт хугацаатай банк хүүтэй зээл хэрэгтэй байгааг ч хэлсэн юм а. Төрөс ямар ч дэмжлэг байхгүй. Бид яг өөрснөд одоо болтол банкны нөгөө өндөр үгийн зээлэр. За би нэг удаа авч үзсэн. Нодлон жил 60 сая төгрөг батлуулаад бас орон нутаг юу ч нэг бас нэг олон жил ажилласан байна гэд бас хүн чинь мэдээд иш. За энэ компанид нэг удаа ингээд тусалж үзье гэд нэг ингээд туслаад дэмжлэг өгөөд банкн дээр ирэхэд банк намайг 3 сар болгож байгаа шүү дээ. Сүүлд нь за бүтэхгүй байна та ингээд яваа гэд нөгөө банк нь өөрөө та юугаа аваад тэр материал аваад тэр би судлаад үгүй. Тэгээд дараа нь би өөр банк руу шилжчихэд тэр мөнгөө татаад авсан байгаа юм чинь. Тэгээд дараа нь сүултэнд өөрснөө үн нь хилж байгаа байхгүй. Яагаад манай банк өндөр хүүтэй зээлдэг чи алдах гэж байна. Энэ баг хүүтэй хүмүүр яаж шилжүүлж болох юм болохгүй гэд. Капитал банк тийм юм давсан. Тэ өндөр баг хүүтэй зээл байвал бид нар сайлаа шүү дээ. Одоо хэвэл янз бүрийн одоо өндөр хүүгээр бид нар яагаад тоног төхөөрөмжийн шинжил хийж чадахгүй шүү дээ. Тэ мэ? Зээлээс зээлийн оронд л үгээд өглөөд ажилчдын цалингаа өгөөд ингээд л ийм маягаар л явж байгаа шүү дээ. Ер нь одоо эдийн засгийн ямарлын үед бүр хэцүү. Бид нар танад элдвэнгийн туслал олддгоо. Тэгээ тийм болохоор дандаа зах зээлийн бизнесийн зээл авна, банкны зээл авна гэдэг чинь өндөр хүү. Одоо нэг ясна л бид нэр одоо тэгэл банк гэдэг байгууллагыг л одоо тэжээж байгаа л болсон шүү дээ. 30 гаруй жилийн өмнөх тэр ламтыг яг хിവэр нь хадгалж яваа Хэрлэн толгой компани цаашда бүтээгдэхүүний үйлдвэрлэлээ өргөжүүлж нэр төрлийн нэмэх зорилго тавьжээ. Мөн стандартад нийцэн үйлдвэрийн байртай болох нь ч тэдний зорилгын нэгэн хэсэг юм. Түүнчлэн Дорнотын мах кабинетын толгойт хямыг дээхэн үед онгоцоор тээвэрлэн нийслэлийг хэрэглэгчдэд хүргэж байсан юм а. Тэгвэл үүнийг иргэн сэргээж Дорнотын брэнд болсон толгойт хямаа нийслэлд худалдаж тэр дундаа нэрийн барааны дэлгүүрээ нээгч бүрөөдөл тэдэнд байгаа. А бид нар энэ үйлдвэр улам үржүүлэх, чанараа сайжруулах өршөө бид нар байна. Үйлдвэрийн том байртай болох хэрэгтэй байна. Энэ жижиг байранд бид нар бас сансан юм хийж чадахгүй байна л да. Бид нар зорилгоо биелүүлж гүйцэтгэж биелүүлж чадахгүй байна. Нэрийн барааны том өршөө том дэлгүүртэй болж мах матан бүтээгдэхүүн өршөө илүү савлж, багалж, чанарын шаарлах хангасан тийм бүтээгдэхүүн бид нар байна. Том супермаркетаас зармаар байна. Зархах гэж би мөрөдөж явдаг юм да. Хүнд эрүүл ахын шаарлагаас нь хангаж хөдөлмөчтэй эрүүл байдлыг хангахын санал гэж би мөрөдөж явдаг. Одоо хүнсний үйлдвэр гэдэг чинь ана дамжлагын гана одоо шугамын давуу гэж явах ёстой л да бид нар бол. Одоо бид нар бол үйлдвэр баг байгаа болохоор бид нар энэ том нэг том залан л бид нар бүх юм шавардуулаад хийж штэ энэ чинь. Одоо тэгвэл ана би чинь олон өрөөтэй болно. Орон тус нь бүтээгдэхүүн хагас хавсан бүтээгдэхүүн нэг өрөөндөө гаргана. Болж байгаа бүтээгдэхүүн би нэг өрөөндөө гаргана. Тус нь гаргаад ариун цэврийн дээд зэргийн шаарлаа хангаж хөдөлмөчтэй хангах ёстой байхгүй юу? Тэрийг би өнөөдөр хийж чадахгүй явчихлаа. Одоо энэ зам харилцаа ингээд сайжраад байгаа тул би бас нэг бодол өнд одоо толгойд гэдэг үгээр нэг хот руу нэг бас нэг цэг нээх тийм бодол санаа бол надад л байж л. Тэр үгээрээ л би явсан. Тэгээс энэ жижиг зах зээл төглөөд бид нар амжилт олоход бас хүндрэлтэй. Одоо эдийн засгийн хямрал өгчсөн бүр хүндрэлтэй. Дорнод аймгийн хэмжээнд махан бүтээгдэхүүний чанар амтаар танигдсан Хэрлэн толгой компани үйл ажиллагааг Баялаг бүтээгчдийн дэмжин нэвтрүүлгээрээ онцлон танилцууллаа. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Дорнод аймгийн